За энэ өдрийн мэндийг хүргэе. Надад нэг санал гаргаад өгчихдгөө. Би энд сууч. Сайн уу? Би санал авъя. За. Ямар олоолаа юм бэ гэж. Та нарын харманд чинь юу байна вэ? Мөнгө дэвсгэрт байна уу? Бүгдээрээ дээшээ гаргаад ирдэг үү? Бүгдээрээ гаргаад ирдэг үү? Гэлцээрэй. Надад амар богинохон хугацаа байгаа юм билээ. Би өөрөө баг нэг цаг ярих юм болох гэж бодсон чи 20 минут гэсэн. 20 минут. Яах вэ? За гэлцээрэй. За бүгдэнд нь дэвсгэртүүд байгаа тий. За одоо хэдүүлээ энийг сайхан ингээд хураалч. Бурцаа. За. Энэ мөнгийг шеэрлээрээ. Та нар нэрээ юу яасан вэ? Байр шеэрлээд байрны зураг шеэрлээ байртаа болсон уу? Болоогүй юу? Сайн шеэрлээгүй гэсэн үг байхгүй. Сайн шеэрлээ. Окей. Наа Бацөрөг гэдэг манай аавыг Эрдэнэбаатар гэдэг. Тэгээ хүмүүс ингээд танилцуулахаар аль нутгийнхаа миний хоо гэдэг юм л. Би Улаанбаатар хаа. Тэгэхээр гэдэг аюу сонио. Тэгэхээр нэг юм нутгийн нэг тийм үзэл байгаад байдаг тий. Аргангаа юм уу? Хинтүү өстөмөр за тэгвэл өстө ингийн мингийн гэл нэг сонио тий. Би нэг UB comedy шиг яриад байна уу жоохон. Гэж би гэл. Би нэг 40 хэдэн цагийн нойргүй явж байгаа байхгүй юу? Жоохон нойр үрээд. Тэгтээ яах вэ? Миний өнөөдөр ярих гэсэн юм нь болохоор юу би яг хамаагүй ярьчдаг бити гомдороо за. Тэгтээ яг нэг одоо яг бид нар дунд байдаг юм ярьдаг учраас нэг тийм мэдэхгүй юм гэж ярихгүй баг. Тэгээд нэг ийм яриа байдаг шүү дээ. За энэ нэстэ Монголд л байдаг дуу. Наа бүжиг чинь Монголд л байдаг байхгүй юу гэл тээ. Тэгэл энэ Монголд анх удаа гэл тээ. Тэнгэр хүмүүс сонирхол хоо моо тэр чинь Монголд анх удаа гэж байгаа болохоос бусад оронд айл 80-аад онд байдаг байсан юмнууд байдаг байхгүй юу. Тэгээ энэс нэг үзэл гарч ирсэн юм шиг байна. Тэрийг өөрөөсөө ингээд тунхаглаад баталсан. Тэрний юу вэ гэхээр монголчууд хийсэн гэхэд ер нь ажиг шүү. Гайгүй. Энэ монгол хүмүүс юм уу? За. Монголчууд гэхэд ер нь яах вэ? Нэг хэсэг те. Нөгөөдөл нь болохоор сугсан монголчууд хийж байгаа юм шиг ийм мяа бахаас яадаг түү чорт. Тэгээ ингээ бүгдээрээ бүх юмыг мэддэг болцсон. Ер нь монгол хүмүүс тийм ингээд ерөөс урлагийг ч мэддэг, бизнесийг ч мэддэг, эрүүл одоо шинжлэх ухаан бүх юмыг мэддэг болцсон. Тэгээ нэг юм гараад ирэнгүүт мэдэн шүү дээ, энэ ч чадчих шүү дээ. Тийм. Тэгээ бүгдээрээ ер нь ингээд ярьж байгаад нэг сайн хүүхдийн хүчирхийллийн эсрэг гэдэг нэг юм болсон шүү дээ. Тэнд очсон юм байна. Тийм. Тэр яг айгу олон хүн цугласан ч гэсэн надад юм нэг тайзан дээр дуудуулаад ирлээ юм сонь санагдаад. За. Тэгээ бэлдсэн. Нөгөө сайн. Тэгээд нөгөө монголчууд хийсэн байхаар яад юм бэ гэдэг юм байдаг байхгүй. Айгу сонио. Яагаад монголчууд хийж болдгоо юм бэ? Тэгж бодож үзсэн үү? Тийм. Яагаад монголчууд хийсэн юм сайн байдгүй юм те? Яагаад монголчууд хийсэн юм муу байдаг юм даа. Тэр нь болохоор нөгөө хүн болгон бүх юмыг мэддэг гэдэг нэг юм сонин зарчмаас болоод байгаа юм шиг санагдаад байгаа юм л та. Сонин. Гэтэ би Монголд амьдрах дуртай амар гоё. Би жишээ нь Хятад байх юм бол би хин ч биш байж тээ. Тэгвэл ажиллаа хийгээл тэгэл уртлаа хийгээл цалингаа авал. Тэгэл цалингаас цалингийн оронд амьдрал тэр орондоо зээлээл тэгэл ядуурал. Сонин. Тэгээд монголчууд гэхээр нөгөө Хятад дургу шүү дээ. Муусаа хужаа. Тэгээд сая энэ гараад нөгөө жигийн хаахаа гэдэг клипнэн дээр наваг бүртгэгдсэн байл энэ муу Филиппин байдаг. Бас би хужаа биш байсан да айгүй баярлсан. Бас нэг юм хар Филиппин байдгийгсэн байсан байхгүй. Тэгээд айгүй дажгүй. Тэгээд миний мэрэгжил болохоор айгүй сонио. За би тэр нэг түүхийг нэг 3 минут багтаа ярьчаа. Батулцын Тамира гэдэг нэг залуу байдаг мэдгүй фантастик продакшн. За тэр хоёр чинь нэгдүгээр ангиас ингээд шороо хамт идээд өссөн хоёр нөхөр. Тэгээ хоёулаа урлаг тайртай 8 дугаар ангитай ярилцаал тэгээ. За сүйст хамт конкурс өгөн шүү мөг шүү. Тэгээ би яг нэг өглөө гарах гэжсэн чинь аав араас ой наалгаараа гарах юм бол тэр урлагтайгаа зайлаарч. Юу за тэг. Тэгээ би явах. Тамира одоо ямар мундаг юм ч тий. Наа гар би яах тий. Тэгээ би сүйст ороогүй. Тэгсэн мөртлөө миний мэрэгжлийг мэддэг хүн байна уу ер нь? Үгүй үгүй биш. За би өөрөө хэлье. Би Мойсийн олон улсын харилцааны эдийн засагч, дипломатч мэрэгчлээ.
тий. Би 2008 онд их сургууль төгссөн хөгшин квалификац. Тийм. Гэхдээ би 6 жил гаруй байгууллагын системд орж ажиллаад тэгээд ихэнхдээ маркетингээр ажилласан. Тэгжээс нэг рок бэнд дуу байдаг шүү дээ. Хоёр зам сонгуул нэг манай юу лээ. Тийм дуу байдаг. Тэгээд яг тэрнтэй адилхан юм байл л дээ. Давхар ингээд бүжгийн продакшныг тэгээд давхар тэр байгууллагын маркетинг бүх менежментийг хийгээд явна гэж бол утлаа юм билээ. Тэгэхээр би нэгийг сонгосон. Яг тэр дууны юм болох гэдэг тийм. Би жоохон юм гоё өгүүлж чаддаг байсан юм. Тэгээд нэгийг сонгоод одоо хүртэл явж байна. Алдаатай оноотой бүх юмнууд байна. Тэгээд өдөр болгон суралцдаг. Тэгээд миний ярьж байгаа юм та нарын чихэнд буухгүй ч гэж магадгүй заримд нь бууж ич магадгүй. Тэгээд юу ч хэлэх гээд байна гэхээр чи зүгээр хүссэн юм аа л хий. Тийм. Аав ч байна уу, ээж ч байна уу, араас ч дуудаад хөөе. Чи наа ингүүл тэгэр яад тий явлаа гэдэг. Яваад үзчих хэрэгтэй байхгүй яад тий. Тэ. Найз залууч эсвэл найз охин чинь нэг өдөр ингээд худлаа шалчганаа л тий. Вааст би чамаас холтлоо молтлоо. Тэгж явж ганц удаа хэлээ үзчих. Шаал өөр болт юм заяа. Нэр тоглоомчгүй. Нэр нөгөөдөл чи ингээд нэг ганц хэлээд тэгэнгүүт заа гिचингүүд давчдаг байхгүй. Юу ч хэрэгтэй. Тэгэхээр нөгөө нэг монголоор бахархах гэдэг зүйлийг болохоор манай монголчууд буюу жоохон муугаар хэлэхэд. Гэхдээ энийг байдаг юм л та нөгөө социализмд амьдарч исэн хүмүүс маань ингээд бусдадаа ингэж хүүхдүүдтэй ч юм уу залуу үедээ ингэж тулгадаг. Жишээ нь тэр юун дээр харагддаг вэ гэхээр түрүү чинь энэ 7 хоног 3 хоногийн өмнө би нэг хаан улд үргийн урлагийн наадмын шүү вэ. Аст хожигнаад л тэнд чинь цэцэрлэгийн насныхан ерөнхий боловсролынхан бүгдээрээ яриад гэсэн чинь ерөөсөө нэг аюу гой хувцтай амар саг гэл тэ. Бомбор хүмүүс амар гой залуу гарч ирээ. Сайн бацгаано гэл тэгжээ. Сайн. Дуулж байгаа дуулж. Уул нийлэн харагдаад яасан ч юм бэ. Тэггүй уучлаарай. Чи хэддүгээр анги гэсэн. Би 7 дугаар анги. Тэгээд чи гоё өөр ингээд гоё юмнууд байж тээ шин юмнууд байж тээ. Яагаад тэрийг сонирхгүй. Манай багш дуул гэсэн юм аа. The fuck те. Тэгж болохгүй байхгүй юу? Чи жоохон өөр нэг тийм одоо өөр гэхээр бас нэг юм одоо өөр гэхээр л одоо нэг тийм шийдэл хүрсэн те. Бусдаас өөр байх гал юм сонирхолбор шаргуутлах бодлоо юмсэл те. Сэн үсвсэн янзлаа. Тэрийг өөр гэд бодож үгүй шүү дээ. Тэр чинь зүгээр л гоё орчин цагт гоё амьдрал л да. Тийм болохоор одоо миний бодлоор би өөрөө 1987 онд төрсөн. Одоо би 31 хүрнэ. Тэгээд намайг хүмүүс одоо жоохон хөгшрөөд байна. Бүжиг болохгүй мүү гэсэн хаяа ярьдیں۔ Гэтэ эн чин бүжиг гэдэг зүйлийн ардталт, урлаг гэдэг зүйлийн ардталт чинь аюу маш том юм. Нийгэмшил явж байдаг. Эндээс хүмүүс аюу их олон юм сурдаг. Студид харьяалагдаад тэр болгоны өдөр тутмынх нь үйл ажиллагаанд ороод эхлэхээр байгууллагын систем гэж юу гэдэг вэ гэдэг дээр суралцаж эхэлдэг. Тэр нь зүгээр л цэвэр практик болчдөг. Сургуульд болохоор зүгээр онол заадаг. За онолыг нөгөө нэг одоо би мартцсан. Лекц нөгөөх нь юу лээ? Семинар. Тийм шүү дээ. Семинар дээр нэг ярилцсан болоод өнгөрчдөг. Тэгэхээр мэдхгүй. Их сургуулиас би сургуулаа муулж байгаа юм биш. Манай сургууль мундаг, манай мойс бол ч амар млаг. Гэхдээ би их сургуулиас яг өөртөө хэрэгтэй юмэг олж сурсан гэхэд бас айгүй хэцүү. Урлагийн наадам болно гингүүд бачка гараад ирдэг. Урлагийн наадам дуустал байж таа. Ер нь жоох хулиганд оюутан байсан. Гэхдээ нөгөө гүйлгээ ухаан гэдэг юм аа тий. Тэгээд аргалаад болцсон. Их сонио. Тэр монголоор бахархах, Монголд хийж байгаа залуучууд гэдэг юмыг та нар авч явах. Цаашаа нөгөө successor буюу та нар тэр зүйлийг үргэлжлүүлэх хүмүүс нь учраас одоогоор яг та нар ингэж нэг юм түрүүн хэлсэн нөгөө мэрэгчлээ сонгоод тэр яг мэрэгчлэрээ ажиллаж байгаа юу гэхээр би тэрэнд нь бүдэрчж байгаа байхгүй тийм. Тэгээ би дуртай юм хийе явцсан. Би одоо эндээс болж болохгүй болсон. Би Монголд амьдарч байгаа. Би Монголд магадгүй нэг хэсэгхэн хүний дунд хин нэгэн байх. Гэхдээ би гадагшаа гараа явчууд би дахиад хинч биш болчихно. Тийм учраас би энд байх ёстой. Миний ард дахиад 4-500 хүмүүс байгаа. Хэрвээ би болчих юм бол тэр хүмүүс дагаад ойлгох магадлал айгүй өндөртэй учраас тийм quit гэдэг зүйлээс одоо татгалзах ёстой болцсон. Тэр би нэг амьдралдаа ингээд миний өдөр тутмын амьдрал болоо явцсан. Би өглөө босоод ажилдаа яардгүй тэр нэг дутагдaltaй юм байна. Би яг энд ирэхдээ бодож ирсэн. Тэгээд нөгөө багийнхантайгаа ярьж байгаа цөмөр маргааш нас эхлээд 10 гээд ажил дээр цугладаг болёо гэсэн. Өө тэгээд гэж. Тэгээд чадах юм уу яах гэсэн мэдэхгүй. Гэтэ нэг гол давуу тал нь тэр өглөө гоё унтж байгаа л гоё чөлөөтэй босоод ажиллая гэдээ явдаг.
энэ дэр нэг стресстэй байх шаардлага байхгүй. Яг тэгэхээр би өөрөө нэгтлэнгаа хийдэг, би студид цэвэрлэдэг, би өөрөө менежментээ хариуцдаг, би бүжгээд эхэлдэг, би өөрөө зураг авдаг, би өөрөө монтажаа хийдэг. Энэ өнгөрч байгаа юм биш шүү дээ. Тэнд нэг өнгөрөх шаардлага байхгүй. Тэгэхээр нөгөө нэг лайфстайл маань өөрөө ингээд урлагтай холбогдоод ингээд явцсан. Тэгээд амар продакшн одоогийн байдлаар ардаа 100-аас 150 бүжигчнтэй дахиад тренингээр хүмүүс ингээд бэлтгэгдээд явж идэг. Тэгэхээр бидний хүмүүс яг бусад нийгэм юу гэж хардаг вэ гэхээр энэ залуучууд зүгээр л бүжиглдэг гэдэг сэдвэл тэнд яригддаг. Гэтэл бид нар тэнд хүүхдүүдийг сургадаг. Тэ түрүүн хэлсэн энд яг юм амьдрал дээр шууд практик болоод явцдаг. Айгүй олон юм сураад тэр хүмүүс өөрсдөө студ байгуулаад гарна уу эсвэл яана уу энэ байдгийн байхгүй. Тэгэхээр монголоор бахархах гэдэг зүйлийг мэдээж түүхийг та нар юу орхигдуулж болохгүй түүхээ мэдчих хэвээр. Гэхдээ яг одоогоор тэгэд яаж илүү хөгжүүлэх вэ гэдэг тал дээр бодоод нэг тийм үг өгдөө шүү дээ нөгөө нэг гэрээ засаа төрөө зас биш ээ юу лээ бие засаа гэрээ зас гэрээ засаа төрөө зас тийм. Тэр хувь хүнээсээ эхлээч хэлдэг сэдвэлд энд яваад байгаа юм л та. Тэгэхээр монгол залуучууд хий л та тийм. Тийм. Болох уу тэгж болно юм шүү дээ. Тийм. Тэгээд ер нь цаашдаа Монголдоо анх удаа гэдэг зүйлийг нэг бити яриараа заяа тэр чинь өлөг болцсон байдаг байхгүй. Тийм. Аль хэдийн хүмүүс бүгдэд хийцэн байдаг байхгүй. Тийм. Зүр урдаа хийдэг чи урдаа байгаа зүйлийг аягүй сайн хийчих. Чи урдаа стаканд усыг тавьсан mo тэрийг аягүй сайн уу. Тийм. Эсвэл нөгөө нэг амар юм том савтаа усах гэж дуучдаг хүмүүс байдаг шүү дээ. Сайн л уу гэдэг. Бид нар тэгж чадахгүй шүү дээ. Зүгээр урдаа байгаа юм аягүй сайн хий. Тэгэл болоо. Тэгээд та нараас гоё урлагаар цаашаа ингэж суралцах хүн байна уу? Байгаа шүү дээ. Тэ. Сойс та нарт аягүй гоё юм зааж өгнө. Амар олон юм заана. Тэгээ би өөрөө сойсын хаалгаарч орж үзээгүй баг. Тэ. Тэгсэн мөртлөө одоо ингэ бүжиг гэдээ явж байдаг. Гэхдээ нөгөө нэг би өөрийгөө бүжигчин гэж хэлэх айгүй дургу. Яг тэгэхээр би зүгээр л нэг л төрлөөр бүжиг дэглэдэг, найруулдаг хүн байхгүй. Тэр би бусад бүжигийн төрлөөр мэдчихв. Надад сонголт байхгүй. Ингээд ингэнгүү яг гэдэг уурчин мураад байгаа байхгүй тийм. Цаашдаа ингээд жил ахих тусам ингээд юмнууд ингээд левел ахижил байдаг. Тийм учраас та нар яг нэг сонгоцсон юм аа заа юу. Энэ бүр амар шудраг бас зөвүүн үг. Нэг сонгоцсон юмараа ингээд насаараа зүтгэх бас нэг тийм хэрэгтэй биш. Тийм. Нэр шүү. Хараа за мэдгүй одоо за энэ жигүүрээс ингээд харж байгаа л тийм. За тийм. Кинонд гардаг юм ингэдэг хүн сууж. Чи ингээд жишээ нь за бүжигчин болъё гэл ингээд явлаа л та тийм. 2 жилийн дараа чи амжилт олохгүй бол шүү хуурч чаддаг байх хэрэгтэй байхгүй тийм. Чи бүжигчин гэж ингээд сурж ингэж явжсэн энэ миний юм биш вэ тийм. Гэсэн чи араас нь гинт уянгалах хоолой гараал ирлээ тийм. Тэгвэл би бүжгийг 2 жил сурцсан юм чинь тэгвэл би дуутай хослуулаад ингэ явж ил та. Тийм. Тэгжсэн гинт хөгжмөн сонсголон гайгүй болоод гэсэн чинь гитар метр төр гэсэн чадаал тийм. Тэг ингээ өөрөөгөө ингээ өдөр болго ингээ нээгээд яваад байх хэрэгтэй юм шиг байна. Надад болохоор одоо би уг нь айгүй хичээд юм аа. Сайн нөө Perfect Dance гэдэг шоуг шүүгээд явж байхдаа би анх удаа тэр нөгөө нэг юу гэдэг бүжгийг салхич шоу гэдэг бүжгийг л үзлээ л дээ. Тэгээ айгүй олон хүмүүс хийгэлсэн ямар сууг бүжиг байл гэж бододсон байхгүй. Тэсэн чи яг саяны финал дээр яг тэр бүжиг зүгээр яг насаараа хийцэн бүжигчд нь гарч ирэл хийсэн чи би зүгээр тэгж бодсон. Би юу хийгээд байгаа юм бэ? Тэгээ би сайжрах хэвээр би тэр Монгол бүжиг сурах гэж айгүй бодож байгаа. Энэ зундаа амжууд ямар ч гэсэн болно гэж бодож байна. Тэгээ бүгдээ хамтдаа бас тэр Монгол гэдэг тий гоё Монгол бүжгийн төрөлж байна. Монгол дууч байна тий. Дээр үеийн ардын урлагч байна. Бас судалж яхад бас яг гимгүү шүү. Тэр ер нь гимгүү биш ер нь судал. Тулгайс. Тий. Тэгээд одоо над руу жоохон байж байгаа. Цаг чинь боллоо шүү гэж хэлэх байх. Тэр би буучнаа. Тэгээ ингээд чөлөөтэй ярьдаг болохоор нөө өдөр тутам баг яг та нарын насны хүмүүстэй би ажилтдаг байхгүй. Тэгээ би 30 та юм шиг харагддаг гэсэн. 22 байна шүү дээ. Энэ сахал байхгүй болчихвол тэгээ ой мэдөө гэдэг дүүнэр нь ой охин дөө нэш тэмх байна. Тэгээд идэх гэсэн. Тэгээ би бас кино тоглож үзсэн. Тий. Яг хэцүү амар хэцүү ажиллаа. За ингээ миний үг жоохон олшроод эхлэхээр ингээ хаа муугүй мэрэ явчтай. Тэгээд яг энэ ярианаас ганцхан юм нь багцлаад аваад үлдэх юм бол чи нэг зүйлийг зорь чи хий тэгээд чи унж үз. Чи ингээ фейлдэж үз. Тэгэхгүй болохоор хүмүүс нэг юм муу санаалалтай ингээ адын бодолтой хэлдэг.
би энийг хийгээд ийшээ нэг 2 сая төгрөг оруулж болно. Он ч тийм болохоор боёо би энэ 2 сая төгрөг яах вэ гэж бодсоор нэг өдөр нөгөө мөнгө нь талханд яваад орсон гэдэг байхгүй. Юу ч байхгүй. Чи алдаж үзег бол чи амьдрал дээр угаасаа бүдэрнэ. Тийм. Бид нар бас нэг тийм үг гэдэг шүү дээ. Бид нар анх удаа л амьдарч үзэж байгаа шүү дээ. Нэг л удаа амьдарч үзэж байгаа шүү дээ. Ягаад алдахыг тэгээд зөвшөөрдгүй юм тийм. Тэгээд алдах хэрэгтэй. Би бол та аимшигтай олоодаа алдсан. Тэгээд анх ингээл 7 дугаар анги мангтай ингээл нэг охин сайн болж малтай гэл ямар хөөрхөн охин бэ? Урлагийн наадмаар ингээд нөгөө зингээл бүжигт орох гэсэн чинь нөгөө охин өндөр. Тэгээд баачка уг нь гайгүй юм. Гэхдээ чи хөгжмөний ард сууч яа гэлтэй. Тэгээд нөгөө охин тэнд өөр хүнтэй бүжиглээ. Тэрийг харах ч аюу хэцүү шүү дээ. Тэгээд тэр алдахгүй яа тэр дуулцсан юм жаа. Хаягдсан юм жаа тийм. Яа мат. Тийм. Тэр гоё хэдүүлээ бүгдээ ингэж ураг. Нэг заашлаа. Улсын хурлын гишүүний микийг хааж байгаа шүү дээ. Би байж болоогүй дээ. Ганц өрөө мэлээд байж байгаа. Чөө тэрийг итгэж идэх үстэй чи. Тэр гişүү чи ингэдэг байхгүй солиор тийм. Тэр чи яг би улс төрт амар дургуу гэсэн. Яг тий. Тэгэд эцэст нь дүгнээд хэлэхэд иймэрхүү төрлийн лекцүүд болдог талаар би мэдээлэл авч байгаагүй. Тэгэд ийм олон хүн бас энийг сонирхоод өчүүхэн намайг сонсох гээд ганцхан намайг сонсох гэж ирсэн юм шиг тийм. Тэгээд миний яриаг бас ингээд сонсоод бас миний ярьж байгаа нэг фанч юм шиг мөртлөө арталт нь өгж байгаа юм зүгээр хатгаж байгаа юм шиг нэг тийм зүүн яриаг сонсоод бас тэрэнд хариу үйлдэл үзүүлээд инээс нь бас баярлаа. Бас яг ингэж алга ташиж байгаа баярлалаа. Яагаад биш. Би өөрөө ярьчихсан. Оо яа хөгжим. Би буулаа, одоо буулаа. За, одоо боллоо. Одоо ганцхан заяа. Нэг дээрлэгч юм тий. Хараа ганцхан юм. Түрүүн би хэлсэн шүү дээ. Хуучин юм ингээд хуучин хിവэрээ байгаад байна тий. Тэгвэл амар олон хүн суужаад за баярлаа гэж хэлэнгүүт яг ингэж алга ташдаг. Ямар ч царайны хувирал байхгүй, инехгүй зүгээр л. Бац жиндэр тэргээл тий. Ганц хоёр юм ойлгох. За энэ нөхрөөс би нэг юм ойлгоод авчлаа. Окей. Тэг магадгүй дараа нь энэ залуу дээр очиод бас нэг юм асууя гэсэн бодол байвал болно шүү. За манай production Макс бол баярлалаа. Реклам явцсан. Макс болын 5 дахь Burger King-ийн эсрэг талын амар production баярлалаа. Ингээд миний яриаг сонсоод яс баярлалаа. Миний микийг хаасан 5 хүн баярлалаа. Бас хөгжим өгсөнд баярлалаа. Баярлалаа.